Энэ бүр яг яг ингээд зарим болгочлоо өө. За. Тэр намайг ингэж надад муухай харж шít. Чи тугаан хоолой, тугаан хоолой. Сайн уу? Хөө мэндийг хүргэе. Тийм ээ. Ийшээ орцгооё. Жижигхэн Подолк хоцорлохтой ирсэн байна. Тийм ихэвчлэн хэн хямдхан юмнууд байгаа. За. Нэг тиймэрхүү. За, бид хоёрын амралтын сүүлчийн өдрөөр маргаашнаас хичээл орох гэж байгаа. Түүнийг локалдуулан бөмбөлөн гуай худалдан авалт хийхийг хүсмээ. Сонирхоцгооё. Би бол юм авахгүй. Авах мөнгө байхгүй. Тийм. За, би нэг чихмэл story дээр асуусан мессеж, тэрний газар нь олчлоо. Pop Mart гэх юм байл да, амар олон. За, оръё. Тэгээ амар гоё харагдаад судалж үзэж амар үнэтэй юм билээ. За, ингээд ийм Сая 200 вон юм уу? Энэ штэ Monster. Ингээд Юу амар энд яах нэг хэсэг нь нэгэнд 13 мянган вон юм байна. Яа тийм. Энэ зүгээр л ийм юм цуврал дуртай хүмүүс байд юм лээ. Оо, тийм ээ. Сая 215 мянган вон энэ Монгол мөнгөөр 3 сая. 3 сая гарна. Дээш яаж гардгийг? Ийм юм цуглуулдаг хүмүүс яг байдаг. Энэ ингээ ширхэг нь 15 мянган вон. Надтай намайг энийг адилхан байна гэж хэлсэн нэг. Энэ нөгөө нэг юу лээ? Кумово Кумоко чөлөө нэг хүн нэртэй. За, ингээд тэр чи юу гэдэг билээ нэг энэ нөгөө нэг Pinkie Pie, Rainbow, Rarity өдр байна. Marvel-ийн юмнууд байна, дүрүүд байна. За, Honda-гийн нэг хэсэг хоёр түрүүн Гоё кафе дотор орж ирээд одоо нэг юм захиал, заавал юм захиалах хэрэгтэй гинэ. Тэгээ ингээ нэг юм камера цэнэглэх гээд ороод ирсэн маань. Юу захиалсан лээ? Honey bread. За, тэгээд ус. Би нэг юм 100 авсан байгаа. Би нэг юм уух юм аа. Би нэг 100 татдаг болсон байгаа. Үрчихгүй болж штэ. Би бас үрчихгүй. Нэг lemonade авсан. За, тэгэл болоо. Барсаа юм уухгүй гэсэн. Аа, тэгээд 100 татсан штэ. За, зүсэлд явлаа. И. Я, let's go. явъя. 저기 지금 팜파트 앞에 3번 Энэ халуун тасган дээр юугаа кремээ тавьсан юм. Энэ дээр бүр хайлаад байна. Аа, тэнийг гас босгоор хайлаа. 3 минутын дараа юу ч байхгүй байсан байна. Баярлалаа. Сайхан байлаа. Тэр нөгөө нэг өмнө ярьж байсан дэлгүүртээ ирсэн байна. Бамбар, бамбар гэх. Бабамба. Зарим нь бүгдээрээ 500 вон идэх шиг санагдаад байна. Өмнө авч ирсэн ингээд заримнууд байна. Миний бодлоор нэг их заримны төрөл бас биш ээ. Ингээ нэг нэг олноор нь хийцэн байгаа болохоос ш. Энэ нөгөө Монголд ингээ зардаг та хоёр ширхэгтэй CUGS-ээр. Гэхдээ энд гэхдээ тэр Монголд байдаг зүгээр энгийн ванила гэдэг төрөл нь байдаггүй. Энэ red bean гэдэг нэг юм улаан пад, солонгосоор пад наач падтай штэ арай идэхгүй штэ. Яах вэ? Падны ам идэхгүй. Падны амт бид хоёрт бүр аймар red bean аймар дурггүй заяо. Аймар тэнэг амттай байдаг. Гурван ширхэг алим яг юм гурван том шиг 17,500 гэдэг 40 мянган төгрөг орчим байна. Гурван ширхэг том алим. Аа тий яг бүгд 490 воных юм байна. Нийт 5720 вон гэсэн байна. За, дахиад манай гэр энд байдаг. Евро март руу ирлээ. Энд бас авагдаагүй зарим байна уу? Эвгүй зарим байна. Энэ нөгөө гурвалжин зарим ийм заримнууд. Энэ бол тэгэл дорхон доош тэгэл яг адилхан тий. Наа ч ихтэй гоё юм шүү. Энэ ихтэй гоё. За, Энэ бол угаасаа ийм гоё зарим гэдэг хгүй энэ бөөрөнхий дотроо печеньтэй идэг гэсэн. Дотроо суурин печень гэх юм уу юу гэх. Тэр болохоор саяны март гэвэл арай үнэтэй. 800, 600 тэр гээ. За, тэгээд ийм юм байна байна. Гэртээ ирсэн байна. <laughs> За, тэгээд би болохоор юмнууд авсан байгаа. Тэрийг танилцуулъя. Ийм амбан материалтай. Бор ногоон өнгөт. Тэгээ нөгөө нэг би нэг өмнө нэг малгай өдөр өмссөн байсан шүү дээ. Нэг кемпинг малгай тэр мэнтэйг өнгөтэй зохицуулж авсан байгаа. Rose-гийн merch. Аа. Энэ нөгөө нэг Rose ингээ number one girl гэд бичигтэй юм футболк модоо. Number one girl in your юу гэдэг лээ? Heart. Hi. Дөрөмөл хятад загвар гэсэн үг заяо. Тийм гоё улаан өнгөтэй. Би өөр ингээд сүүлийн үед юм улаан өнгөнд бүр аймар obsessed болоод байгаа. MAC гэсэн байна. Гэртээ өмсгөөд. Би нөгөө хамаг футболк топуудаа өмсгийг өмсөөд хайчлахыг хайчлаад бөөстүүлэхийг бөөстүүлээд хаячихсан байхгүй юу. Тэгээ нэг нь болохоор ингээд өмссөн байна. Энэ зүгээр гоё даун материалтай. Оо, цөөрөн зарим. За жоохон ойртуулъя, камера ойртуулъя, асгалаа, асгалаа. Асгалт явлаа, асгалт явъя. Oh my God, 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 God. За. Энийг харуулах уу? Ингээл зүгээр хар. Хэрээ дөрвөн займ. За бараг За. 14 5 зармиг байх шиг байна. Би явцгаая. Айгуу сонин сонин олон олон төрлийн юу байгаа. За, хамгийн Бүгд юм өөр өөр төрөл. Хамгийн эхнийх нь ийм ногоон цайтай. Доогтой маань бас дотроо. Доогтой. За хаа. Гаднах нь бичээн биш, кекс, зөөлхөн кекс. Доторх нь ногоон цай. Доог байна. Надад эхлээд хазгаад нэг юм оос амтагдчихлаа. Яг л ногоон цай амтагдчих. За би өстэй арай ярваахан дээ. За sorry. Одоо нөгөө ярвуугар Мишель маань гарч ирэх нь байна. Би ер нь жоохон айгу юм яагаад идэх юм аа. За дараагийнх нь. За танд оноо өглөө. Яг ногоон цай амтагдаж байгаа болохоор ногоон цай бол миний хурдан явахгүй дараагийн мангар олон байна. За 10-аас 5. Наа чи оо шиг амтагдчихлаа. 4. Харвастай. Өө яг тарвас шиг. Битгий ингэж яарад л та чи. Өө энэ аймар олон наач мангар удаан шүү дээ. Ингэж нэг бүрчлээ ингэж яах юм бол. Хэлбэр нь өөр юм аа. Яг. Яг л Ер нь тарвастай төстэй юм уу? Тэгээ миний таалах амт бол биш байна бас. Би ер нь ийм юм жоохон таарвал та. 10-аас хэлбэр нь хөөрхий. 10-аас 5. Би бол чимээл 6. За энэ кугума за буруу хэлсэн байж магадгүй. Нөгөө нэг амтат төмсний амттай. Ер нь Солонгос амтат төмсний амттай амттангууд ер нь нэлээ их болцсон бай. Лээ угаасаа байсан юм болоо сайн мэдэхгүй байна. Амтат төмс гэнэ аймар сонин. Ингээ харж байна. Гарын хэрэгээ тэр байхгүй. За хат. Аймар хатаа гэд би наад чи уртлан шидрэх чадахгүй шиг. Ее дотроос нь дахиад шар юм гарч ирж. Дахиад дотроос нь шар юм гарч ирж. Аа за. Нөө зүгээр л. Пүү чорт. 10-аас 0. Нээ. Хасах 10. Би л үнэн идэхгүй. Ой, ёстой үнэхээр миний амт биш. Чи хэдий 10-аас? Би бол идчихмээр л. Яг л амтат төмс юм баг. Тэгэхээр амтат төмс амьдралдаа ганц л удаа идэж үзсэн. Тэгээ тэр нэг амт чихэрлэг амтагдаад байсан. Угаасаа чихэрлэг төмс шүү дээ. Тэгээд амтат төмс гоё. Таалаагүй угаасаа яг төрлөх амтат төмсөө таалаагүй. Би 10-аас 7. Гоё амтагдлаа. Наа чинь болохоор самартай. Бамбар гэж байгаа. А зүгээр энгийн цагаан зармиг харагдаж чинь. Дотроо нэг юм харагдаж. Тэр нь самар юм шиг байна. Залбиртай. Самар юм уу? Амтат төмс юм уу? Мэдэхгүй. Тэр саяныхаа бол арай гайгүй юм уу? Тэр амтат төмс байна тэгээ энэ. За мэдэхгүй. Яа, яг таяг таяг төстэй байна. 10-аас 0. 10-аас 6. Наа чин кофетэй. Ямар хөөрхий юм бэ? Тэгэхээр яаз юм шиг. А гаднах нь шоколад юм биш үү? Оо дотоо наач бас шоколад. Аймар юм кофе. Аймар кофе үнэртэж чинь бүр хар кофе. Бүр яг кофе. Яг яг ингээ яатсан байж тээ. Энэ бүр яг яг ингээ зарим болгочихсон. Тийм байна. Ээ. Ээ ингээ. Үгүй үе үе. Гаран дээр асгаж байгаа ингээ ингээ. Яг тэрийг хөлдөг зарим болгочихсон яг ийм амтагдах юм байна. 10-аас 6. Тосмос гэлүү дээ нэг. Юм идчихсэн болохоор идчихсэн. Тэг идчихсэн. Энэ бол угаасаа гэхдээ гоё. Энэ жоохон шар юм харагдана. Тэр нь яг тоорно. За. Энэ яг гоё тоор амтагддаг. Энэ дээр 10-аас 8. Надаас 8 наацаас зүгээрээ. Энэ бол үнэхээр гоё амттай. Солонгостойгоо авч үзээ, идэж үзээ. За. Гүзээлхэндээ төрөл мөрөл гээд бас байдаг. За. Пүү нууд манго үнэртсэн. За би ёстой үнэхээр бүр мангог бүр үзэн яддаг юм байна. Мангоны юм үнэхээр миний амтанд нийцдэггүй. Айгуу сан дуртай юм айгуу цөөхөнтэй хүн байдаг байгаа. Би бол бүр бүгдэнд нь дуртай. Энэ бол яг манго. Ямар гоё манго вэ? Мм. Энэ аягүй юм уу? Гэтэ би мангоны нөгөө ланжерсын жүүсэнд дуртай. Аймар амттай. Яг ориг манго нь онцгүй. Энэ гэтээ би бол ахиж авч идэх үү. 10-аас 5. Хүмүүс мань хайлахгүй дээ. Би бол 10-аас 100 өгнө. Энэ энэ надад таалагддаг. Энэ хамгийн дуртай зармиг энэ. Энийг санал болгомоор байна. Энэ энд нэг дээр юм хар хатуу шоколадтай. Энэ маань чи өөр. Энэ бүр аймар Би бол амтыг Одоо энэ гадаа сүү байгаа яг сүүн нэг манай сүүн зармиг шиг. За шал өөр усан амттай наа чи. Үгүй. Тэнгүүдээ дотроос нь юм шоколад гарч ирсэн. Энэ аймар гоё. Шал тэнэг амттай бүлсэн. Үгүй. Яг гоё сүү амтагддаг. Тэгээ дотор нь шоколад нь энээ хүртэл явж байгаа. Энэ хараа. Тэг гоё. Жижигэн жижигэн шоколад гарч ирээд байдаг бас. Тэгээ чи бас Үгүй. чи хэдий өгөх вэ? Би 3. За энэ бол гоё. 90-ээс. За энийг сайхан гуснаа. Манайхаа сайн хараад аваарай. Аймар гоё амттай. 90-ээс гарч ирсэн. Аа. Мм. Яг л 90-ээс амтагдсан. Энэ гоё юм байна. Энэ Монголын нөгөө Venus-ийн 90-ээс жигтэй адилхан юм шүү дээ. Тий адилхан 90-ээс л юм чи төрөл нь. Энэ 10-аас 7. Хөөрхөн юм бэ. 와우. 오, 너무 맛있어 보이는데? 음. Доторх нь зүгээр юм. Мм. Мм. Гадных нь юу шиг амтагдаж байна. Нөгөө нэг манай чихэрний доторх тэр нөгөө юу гэдэг билээ. Нэг Энэ ямар гоё амттай. Нэг юмны. Үгүй нэг чихэрний нэг юм амттай. Гаднах нь аймар гоё амттай. Тий харин тий нэг юм байдаг юм аа. Бурам арай биш. За юу. Нэг юм гурилан чихэр гэдэг штэ. Тийм байна. Гурилан чихэрний амт. Тий гурилан чихэр дээр аюу дэж. Энэ бол 10-аас адилхан 7 өгч байсан 90-тэй адилхан. Чи Үгүй 9. Гоё. 8 ч юм уу. Гоё юм байна. Догтой. Тэгээ дотроо нөгөө нэг red bean буюу нөгөө падтай байх магадлал өндөр шүү дээ. Зурган дээр нь байгаа гэдэг заяа. Бүр аягүй балиар амттай. Их дуртай хүмүүс зөндөө л дөө. Мм. Аа шууд дог амт амтагдсан. Мм. Мм. Дотроо лүү байхгүй. Мм. Тэгээ манай дог бай. Дог бүг шүү дээ ерөнхийдөө. Дог бүгний гурлан. Тийм ээ дог бүг. Амтлагчгүй дог бүг. Мм гоё. Тэгээ догийн залагдал. Дажгүй ч юм уу догтой болохоор зажлууртай гоё юм 16. Чи 9. Ванилатай гэх юм савтай. Энэ яг л юу л юм л та. Тийм яг л ванилтай л яг л ванилтай. Ер нь Солонгос яг тийм юмны амттай гэсэн бол яг л тийм юмны амттай байдаг. Яг л ийм зурагт ийм хэлбэртэй манай Монгол яг л адилхан амттай. Яг л тийм хэлбэртэй байгаа. Монголоос жоохон асуудал. Адилхан. Ер нь Солонгос бол яг үнэн байдаг. Энэ наача ванил яг өдөл идчихээр. 10-аас Энэ гоё юм. 7. Энэ угаасаа ийм гурвалжин суурьтай энэ чи доороо нэг печеньтэй байхгүй. Энэ угаасаа энэ төрлийн бүх зарим бүгд гоё. Тэгээ хамгийн элбэг байдаг нэг төрөл өгөхгүй зарим. Би зургийг нь олвол ингээд тавьчих. Тэрэнд барсаа бүр аймар дургүй. Би бүр аймар дуртай. Шал ийм хоёр өөр амтлах мэдрэхүйтэй хүмүүс байна. Ерөөсө харж байгаагүй төрөл болохоор навцсан бид хоёр. 1200 вон. Энэ дээрх нь бол печенийн үүрмэг юм шиг байна. Тэгээ юу нь бас печенаас юм юм. Тэгээ печень бас хар өнгө, хүр өнгө. А энэ нь бол шоколад. Мм. Вау, энэ ямар гоё юм. Энэ гоё юм байна өө. Яг л харагдаж байгаа шиг шоколадтай печенийн үүрмэгтэй доторх сүүн цагаан нь сүүн крем шиг. Үгүй сүүн крем гэнэ. Сүүн зайрмаг шиг. 19. Ямар сонин. Энэ зармиуд аягүй их байдаг. Ерөнхийдөө мөсөн зайрмаг байхгүй да. Устай хольж хольж очсон. Уян өстой. Сул кофе. Усан нэгтүүлсэн кофе ш наа чи. Одоо бүр кофе амтагдахгүй. Ус байна. Тэг хальт кофе. Жог өнгөтэй ус. 10-аас 0. Түн тань. 10-аас 1. Эзэн ингээл Монгол монгол чи баг тий. Монголын ханшаар байсан бол Монголд одоо энийг ингээд 10,000 төгрөгөөр ийм их зайрмаг авах нэ тий. 10,000 хүрэхгүй төгрөгөөр ханшаар байсан бол шүү. Гэхдээ эдний ханшаар Одоо ийм байхгүй юу? 8000 9000 бол бас тий. Тэгээ эдний хамгийн цагийн тэрийг одоо тайлбарлах гэж бүтэхгүй. Зүгээр хажууд цагийн хамгийн доод хэмжээ нь нэг цагийн ажиллахаар 10,000 вон бол энэ зайрмаг нэг нь 600 байхгүй юу? 600 вон. Энэ хамгийн 1200 вон. Гээл зүгээр бодчих та. За за. Намайг ингэж надад муухай харж ич. Чи тугаан хойлол тугаан хойлол. За тэгтээ та. Тоглосон ба тоглосон тоглосон тоглосон. Тэгвэл би одоо зөрүүлд юм аа тий. Яа зүгээр. Да да. Да да сайхан ажиллаа. Сайхан байна. Маш хичээлтэй. Одоо ингээд ажил амьдрал жинхэнэ амьдрал маань ерөнхийдөө эхэлж байна. Ажлаа хийгээ, хичээлээ хийгээд сайн хичээд амарсан сонсохоор сайхан жаргалаа. За нэг юм. 21 хоног амарсан. За. Дараагийн бичлэгээр уулзъя. Тэр bye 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 bye. Энэ миний юуг дагаарай, хамгийн гол нь минийхийг л дагаарай. <laughs> Баярлалаа. За bye bye subscribe.